Улсын хурлын дарга эрх эмгэгчүүдээ. Улсын хурлын гишүүн Батэрдэн Цогтбаатар нар 2022 оны 6 сарын 13-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ заагийг шинчилэн тогтоох тухай зарим орчныг олон нийтэд нээлттэй болгох тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2022 оны 6 сарын 13-15-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Монгол улсын хурлаас 2001 оны 2 сарын 1-ний өдөр батлсан Монгол улсын төрийн ордны тухай хуулиар төрийн ордны эргэцүүлэн байдал, түүний хамгаалалт, үйлчилгээг зохицуулдаг бөгөөд тус хуулийн 3-р зүйлийн 3-2 дахь хэсэгт төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ заагийг Монгол улсын их хурл тогтооно гэж заасан. Төрийн ордны тухай хууль батлагдсантай холбогдуулан төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ зааг тогтоох тухай Монгол улсын хурлын 2001 оны 16-р тогтоол батлагдж, төрийн ордноос зүүн баруун зүгт зүг тус бүрт 33 метр, урд хойд зүг тус бүрт 80 метр хүртэлх орчин нутаг дэвсгэрийг төрийн ордны нутаг дэвсгэр тооцоогоор тогтоосон. Дээр хэмжээгээр төрийн ордны урд зүгт байрлах Чингис хааны хөшөөнөөс ургаш төрийн 3 тугны суур хүртэлх зай, төрийн ордны хойд зүгт байрлах цэцэрлэгт хүрээлэн буюу ардын хувьсгалын талбай хамрагдаж байгаа болно. Дээрх тогтоол батлагдсанаас хойш төрийн ордны урд талын өргөтгөл баригдсан. Ойр орчмын авто болон явган хүний зам шинчлэгдсэн. Ардын хувьсгалын талбайг төрийн тусгаан хамгаалалтанд байлгах нөхцөл шаардлага арилсан зэргээс хамаарч уг тогтоол дурдсан хэмжээ заагийг шинчлэн тогтоох шаардлагатай гэж үзсэн байна. Тогтоолын төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор улсын хурлын D-парламент имэн цахим систем байрлуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн Баатар Бэлэг тогтгосрын нар төрийн ордны хамгаалтын бүсийг хөмж тодорхой хэсгийг нь олон нийтэд нээлттэй болгох нь зөв санаачлах хэдий ч энэ асуудлаар улсын хурлын тогтоол гарах нь зохимжтой хэсэг талаар. Улсын хурлын гишүүн Нямбаатар цагдаагийн хамгаалтын бүстэй холбоотойгоор төрийн тусгай хамгаалтын газрын өгсөн саналын талаар төрийн ордны хой талын хашааг нь авч нээлттэй болгох боломжтой хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Баатар Бэлэг Монгол улсын хурлын үйл ажиллагааг сурталчлан таниулах, ил тод нээлттэй болгох зорилгын хүрээнд улсын хурлын үйл ажиллагаатай танилцахаар ирсэн иргэдэд төрийн ордонд нэвтрэхэд энгийн говцлолтыг зөвшөөрөх, харин төрийн ордонд үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын албан хаагчдын хувьсалтанд анхаарах талаар улсын хурлын гишүүн мөнх өргөл төрийн ордны хойд талын буюу цэцэрлэг төрөлийн иргэдэд нээлттэй болох нь зүйтэй талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 58.3% нь улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлын хүрээнд хэлцгийг дэмжсэн болно. Улсын хурлын эрх эмгэгчүүдээ, төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ заагийг шинчлэн тогтоож зарим орчныг олон нийтэд нээлттэй болгох тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За хууль санаачлагч ийлдэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулж